Компани нь 1978 онд Америкийн нэгдсэн улсын Аризона муж улсад анх байгуулагдсан 40 гаруй жилийн түүхтэй. Манайхны одоо их сайн мэддэг 100 наст гэдэг ургамлаар өөрөөр хэлбэл энэ хүний эрүүл мэндэд ашигтай тусдаа олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг одоо ийм компани юм байна. За энд бол одоо 5 цул хэрэгэлдэг aloe, за тэгээд одоо ясны сэргэжлэлтийн эсрэг үймөчний гээд одоо хөөхтэй ингээд олон төрлийн одоо ийм проврын алаа бүтээгдэхүүнүүд одоо үйлдвэрлэдэг юм компани ба шүдний ог хүртэл одоо үйлдвэрлэж байгаа өвчин намдаах тос за тэгээд хамаагүй 3 тэгээд энэ төрөл бүрийн витаминууд одоо үйлдвэрлэдэг ийм компани юм байна. За энийг бол одоо хэрэгжснээр хүний эрүүл мэнд маш гонцгой ачаалагддаг гэдгийг би хэлмээр байна. За би одоо өөрөө нэг олон жил энэ програмын энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд эрүүл инх одоо сайн сайхан явж байгаа. Жишээлбэл өнгөрсөн зун гэхэд одоо цөс хагарч цөсний хагалгаанд ороход энэ маш амархан одоо эдгэрч ямар нэгэн өрөвсөл энэ төргүйгээр одоо хурдан эдгэрдэг. Жишээлбэл ийм юм хүний биеийн одоо нөхөн сэргийх онцгой ач холбогдолтой алдагдж байгаа энергийг одоо нөхөж сэргийх ийм их чухал ач холбогдолтой ийм бүтээгдэхүүн байна. Тэгээд одоо би уусчууд тав хүндээ одоо малчд хөдөлмөрчд ард иргэд тав хүндээ проврын бүтээгдэхүүнийг өргөнөөр авч хэрэглэж эрүүл сайхан амьдрахын сайхан одоо эрүүл дэвшүүлж байна. Хүний эрүүл мэнд сайн сайхан өвчин зовлонгүй байвал нэгэн биений чаргал гэж хэлдэг. Тэгэхээр энэ бол одоо бид өхөнд нэгэн биений чаргал болж өөрөөр надад бол нэгэн биений чаргал болж яваа юм. Бүтээгдэхүүнийг бас манай өндөр настангууд та бүхэн бас авч хэрэглээрэй гэж одоо би зөвлөж байна. Эрүүл гад жаргалтай амьдралын үндэс бол паравер юм аа. Шар савтай алоэ. Шар савтай алоэ-ийн нэгдүгээрт ямар ч хүний бие эрхтэнд байгаа бүхий л хямралыг засна. Хоёрдугаарт өвчнөөс таныг урьдчилан сэргийлнэ. Гуравдугаарт таныг эмчилж эрүүл болгоно. Шар савтай алоэ-ийг та ууснаар таньяас биед тань хуримтлагдсан хор ялгарч гарах болно. Ямар хор ялгарх вэ гэхээр агарын бохирдлын идэж ууж байгаа эрүүл бус хоол хүнс, усний будагны хор, нүүрний крем будаг, энгэсэг, янз бүрийн материалтай хувцас хэрэглэл, угаалгын нутгийн харшил, бусад харшил, туурлах гих мэт хүний биед байдаг гадаа дотоод орчны бохирдлоос таныг хамгаалж, хорыг